Грек улсаас зохион байгуулагдах Little Miss World олон улсын наадамд дэлхийн гүнжүүдтэй авиас ур чадвараараа өрсөлдөх 5-15 насны өөртөө ихтэй охин бүр Princess Miss Mongolia 2016 тэмцээнд оролцох боломжтой. Урлаг соёлын наадамд завгар өмсөгч Miss, авиаслаг Miss төрөлд эх орноо төлөөлөн оролцох боломжтой. Бүртгэл Global Television байранд явагдаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 8815555 9212-9415 дугаараас тавлаарай. Princess Miss Mongolia 2016. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Энэ өглөөний зочноор маш онцгой хоёр охин болон бүсгүйч төрөлцөн ирсэн байгаа. Тэгэхээр Little Miss World 2015 оны Did Miss болох Бяцхан Miss Отма мөн Дэлхийн Монгол гүнж Miss төрийн бас байгуулгын тэргүүн хат. Гэхдээ инх жагсаал нар хүрэлцэн ирсэн байна. Энэ өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр Монголд бол хүүхдийн төлөөх маш олон тэмцээн уралдаан зохион байгуулагддаг. Гэхдээ энэ удаагийн Princess Miss Mongolia 2016 их өрмөц болж байгаа. За тэгээд хоёр дахь жилдээ бол зохион байгуулагдаж байгаа. Тэгэд энэ хүү тэмцээний талаар дэлгэрэнгүй танилцуулаач. Манай телевиз энэ хүү зохион байгуулж бол Global телевиз. Манай телевизийн хуцаанд бол маш олон хүмүүс сонирхож асууж байлаа. Тэгэхээр тэдгээр хүмүүст мэдээлэл олгоо. Дэлгэрэнгүй танилцуулаач. За манай одоо Дэлхийн Монгол гүнж Miss гэдэг төрлийн бас байгууллага түрүү жил Дэлхийн Little Miss World гэдэг наадамд сонгон шалгаруулалт хийгээд хоёр охиныг одоо Туркийн Анталия хотод болсон тэмцээнд оролцуулсан байгаа. За тэгээд тэмцээний маань дид байрын шагналт Отмо яг студид одоо хүрэлцээрээ та бүхэнтэй уулзаж байна. Энэ тэмцээн маань хоёр дахь олон улсын тэмцээнд явах шалгаруулалт маань хоёр дахь жилдээ явж байгаа. За яг Princess Miss Mongolia гэдэг тэмцээн маань одоо эхний жилдээ явж байна. Тэгэхээр эхний жилдээ явж байгаа энэхүү тэмцээнд 5-15 насны бүх охтуудыг үрж оролцуулж байгаа. Тэгэхээр Global Television ерөнхий зохион байгуулагчаар оролцож байгаа. Тэгэд энд бол нэрэстэл маш олон охтод одоо бүртгүүлээд оролцоход хүсэлтээ илгээсэн байгаа. Тэгээд мэдээж яг энэ тэмцээ маань тэргүүн ялагч 4 насны английн ялагч бүрэн грекэд болох тэмцээнд оролцсноо гэдгийг бас батлах үүднээс гэх юм уу. Төрөө жилийн ялагчаа бид бас урьсан байгаа маа. Тэгэхээр мэдээж охид болгон өөртөө гүнжээр төсөөлдөг шүү дээ. Тэгэхээр гэртээ за тэрс маш шинэ жилээр бол гоё плаж юмсаа титмээ зүдэг бол за Отмагийн үед бол бүр олон улсын тэмцээнд ороод дид мисс болоод ирсэн. Тэгэхээр тэр үеийн сэтгэлээс угаалцаж би яг Туркид зохион байгуулагдсан Little Miss World тэмцээнд яг шагналаа авах мөчид бол маш их догдолж баялж байсан. Тэгээд яг титмээ авахаас өмнө бол яг одоо ямар шагналаа авах болоо яах вэ гэж их сандарсан. Гэтэ хоёр титмээ эзэн болсондоо би маш их баяртай байдгаа. Тэгэхээр за яг одоо зөөсөн байгаа тууц нь ямар намнац их юм бэ? Энэ бол Princess гэд гүнж мисийн тууц болон титмтэйгээ хамт байна. Харин ширээн дээр бол бас нэгэн намнацын тууц болон титм байна. Энэ бол дэлхийн хамгийн шилдэг бүжигчин мэсэр шагнагдсан титэн болон тууз мөн цомтойгоо хамт байна. Ямар мундаг юм бэ? Тэгэхээр сэтгүүл дээр бол уншижсэн. За Монголоос оролцож байгаа хоёр гүнж маш амжилттай байна. Мөн түнчлэн хамгийн багтмаар зүйл бол Монголын сэтгүүлч эмэгтэй, редактор эмэгтэй төрхөө олоосон шүүгч хийсэн гэсэн. Та тэр талаар яриа. За шүүгч хийсний хувьд бол яг манай охтод маш сайн байсан. Нэгдүгээрт хоёрдугаарт одоо энэ тэмцээнд маш хариуцлагатай оролцсон учраас гуравт одоо тэмцээний тэр багийнхны шүүлтийн одоо нэг шалгуур байдаг. Тэр шалгуурыг давсан одоо тэмцсэн учраас олон улсын шүүгчээр би шинэ гишүүн болж одоо нэмж орсон. Тэгэхээр тасралтгүй одоо 17 жил зохион байгуулагдсан энэ хүү тэмцээн маань энэ удаадаа 18 дахь удаагийн тэмцээнээ хийх гэж байна. Хүүхдийн дунд зохион байгуулагддаг дэлхийн хамгийн нэр хүндтэй одоо энэ наадамд дэлхийн маш олон орны оролцогч хүүхдүүд одоо хүүхдүүд оролцдог. За тэгээд Ив Найрамдлын энэхүү наадам маань байгаль экологиг одоо магтан дуулсан, хайрлахыг уриалсан тийм одоо наадам гэдгээрээ бусад гоо охны тий одоо мисийн
тэмцээнүүдээс ялгаатай. За ягаад заавал одоо байгаль эх орноо хайрлах вэ гэхээр цомын нүртэл харахаар одоо дэлхийн бөмбөрцөгний хэлбэрээс байгаа тийм ээ. Тэгэхээр охтууд гоё сайхан байна гэдэг бол угаасаа байгалаасаа одоо төрсэн тийм сайхан зүйл. Тэгэхээр энэ сайхан охтууд маань одоо байгаль эх дэлхийгээ хайрлах, нэг нэгэндээ урайлах, найзтай одоо ингэж сануулна гэдэг маань одоо энэ охтуудын төлөвшөлт, бусдаа нөлөөлөх одоо боломж нь илүү давуу учраас энэ тэмцээн яг хүүхдийг зөв хүн болгох талаас нь байгаль эх дэлхийгээ хайрлах талаас нь төлөвшүүлж чаддаг ийм онцлогтой бас наадам байгаа. Яг хүүхдүүд хоорондоо ингээд бас тэрэндээ уралдаа тэмцэлдээд те хэсэгэн 7 хоног өнгөрч байгаа ч гэсэн энэ маань өөрөө ив найрамдлын гэдэг утгаараа яг их гоё тийм хүүхдүүдийг урайлсан, хоорондоо найзлахыг одоо санал болгосон ийм сайхан соёлын одоо солилцоо гэж хэлж болно. Тэгэхээр Адмагийн хувьд хичнээн найзтай болсон бэ? За тэгээд мэдээж ярихад бас хэлийн асуудал их тулгарна. Тэр үед англиар ярьж байв уу? Төрөхөд тасн тэмцээнд оролцсон бүх одоо тэндээ шалгарсан бүх хүүхдүүд маань миний бүгдээр бол миний найз эгч нар гэж хэлж олно. Эгч дүү нар, найз тэгээд би өөрөө англи хэлний анх шатны мэлгтэй болохоор бас тэрийг ашиглаж англи хэлээр ярьсан гэж боддог. Тэгэхээр англиар яриад найзуудтайгаа одоо нь холбоотой байдаг уу? Одоо холбоотой байдаг аа. Фэйсбүүкээр дандаа юм бичдэг. Аа, ямар хөрхэй бай. Тэгэхээр энэ удаагийн шалгуулт бас зөвхөн бяцхан охтууд гэхээс илүү 5-15 насны охтууд өргөн хүрээтэ оролцож байгаа. Тэгэхээр бас оролцох хүүхдүүдийн тоо бол хязгааргүй байгаа. Тэгэхээр тэдгээр хүүхдүүд маань тавигдах шаардлагууд юу байгаа юм бэ? Хязгааргүй гэхээсээ илүү бас хязгаартай гэж хэлж байна. Яагаад гэвэл бид нар бүртгэлээ хідэн сараар ч юм уу те ингэж урт хугацаанд бол хийхийг хүссэнгүү. Одоо хин нэг нэг орооч ээ гэж гуугаад ч юм уу те заавал танаа хөт орох хэвээр гэж одоо урт хугацааны тийм бүртгэл явуулсэнгүү. Үнэхээр авьяастай охтууд ахын бол 8 сарын 26-ны хүртэл глобал телевизийн байран дээрээ бүртгүүлэх боломжтой. Бид хоёрхан шатны шалгуураар одоо хүүхдүүдийг сонгож байгаа. Зарим мөн тэмцээн уралдаан хэдэн сараар бэлдүүлээд хэдэн одоо 4-5 шаттай байдаг ч юм уу тий хүүхдүүдийг бол тэгж зовоохыг хүссэнгүү. Яг гэвэл авьяастай цаанаасаа одоо тийм мундаг тий манлайлагч хүүхдүүд гэдэг бол цаанаасаа л байдаг учраас тэднийг танихад маш амархан болоо гэж бодож जैन. Тэгээд манай шүүгчдийн бүрэлдэхүүн ч гэсэн их мэрэгэн хүмүүс одоо бүрэлдэж байгаа болоо гэж бодож जैन. Тэгээд шалгуурын хувьд гэх юм бол 5-15 насны бүх охтууд оролцох боломжтой. Зарим охтуудын хувьд одоо утсаа асууж ийн л та миний өндөр тэнцэх болов жин тэнцэх болов гэж тэгж ин. Тэгэхээр өндөр жингээс илүүтэй а өөрөө чи хинбэ гэдгээ бас бодох хэрэгтэй. Бусдаас одоо ялгарах ямар нэг онцлог тэр охинд заавал яж дараа. Үнэхээр авьяастай хан болвол заавал ягаад өндөр одоо туранхаа тэр гоё охтууд нь тэг хүмүүсийн одоо гоё гэж үнэлдэг тэр охтууд нь мисс байх стыг гэж манай тэмцээний нэр маань Принцесс Мисс Монголиа учраас гүнж хүн гэдэг болвол өөрө дотроосаа тийм ээ эрдэм номоорооч тэр дотоод сэтгэлэрээч тэр ан камт бол найз нөхдөө ч гэсэн манлайлдаг учраас яг жинхэнэ гүнжүүдийг л одоо гаргаж ирхийг л одоо зарж байгаа тэмцээн байна да. Тэгэхээр шүүгч нарын хувьд за пэйж хуудасаар бол нэр үзэгчтэй анаж хэлэхэд бас пэйж хуудас байгаа. Принцесс Мисс Монголиа 2011 гэсэн пэйж хуудасаар бас үзэгчт маань мэдээллийг цаг алдал авах боломжтой байгаа. Тэгэхээр пэйж хуудасн дээр бас нэг шүүгч тодорхойлсон байсан. Тэр бол загвар өмсгч мэдээл батцдаг байсан. А нөгөө шүүгчүүдийг задлах бас юм болов уу? Цагналог юм болов уу? Нөгөө шүүгчнэрийн хувьд бол нууцлж байгаа. Тэгэхээр батцэцгийн хувьд яагаад бас зарлж байгаа вэ? Батцэцгийг яагаад сонгосон бэ гэд хүмүүс бас их асууж байгаа. Тэгэхээр батцэг өөрөө олон улсын дэлхийн миссийн тэмцээнд маш амжилттай оролцсон. Өөрөө мисс модель одоо ийм гайхалтай эмэгтэй. Дээрээс нь одоо юу гэдэг чинь эмэгтэй хүүхдийн ялангуяа энэ тэмцээнийг шүүн гэдэг бол эмэгтэй хүнийхээ хувьд ч гэсэн хувь хүнийхээ хувьд ч гэсэн тий нэр цэвэр байх хэвээр. Ямар нэгэн одоо мөнгө төрөг авдаг ч юм уу, скол янз бүрийн одоо асуудал үүсгдэг ч юм уу тийм биш нэр цэвэр эмэгтэй бид сонгохыг зорьсон. Тэгээд энэ шалгуурт л манай бат цэцэг тэнцэнэ гэдэг Монголын харт юм бас мэдэх болов гэж бодож байна. За, Адмагийн хувьд Адма бас энэ жил хөтлөнө. Тэгэхээр хөтлөгч нь бас бий байна гэж. Адмаар тэ хамтран хөтлөх байгаа. Тэгээд бусад найз нартаа зориулаад за одоо 5-10 насны чамаас дүүхтүүд оролцсон, нэг ч хүүхдүүд оролцсон. Тэгэхээр тэдгээр бас оролцох хөрх мөхтөд та зориулаа. Чиний зүгээс зөвлөгөө юу вэ? Зөвлөгөө гэвэл
одоо өөрийнхөө хийж чадахгүй гэсэн зүйлээ илүү их тавт. Тэгээд одоо англи хэлдээ сайн байсан ч гэхдээ англи хэллээ маш сайн тавт. Тэгээд бэлтгэлээ сайн хангаж ороорой л гэж зүйлэж байна. Тайзан дээр гараад юу анх отмахад хэр сандарч байсан? Монголын тайзан дээр ч тэр, Туркийн тайзан дээр ч тэр. Би бол тайзан дээр гарахтаа сандардгүй гэж өөрөө боддог. Ягаад гэвэл би 5 наснаас эхэлж бүжгээр хичээсэн болохоор тэмцээн уралдаан мөн янз янзын ер нь тайзан дээр маш их гарч байсан болохоор одоо нүүр хагарсан гэх юм уу сандрахгүй байдаг. Тэгэхээр бүтэн хүүхдүүд мань яг одоо үзэж байгаа бол одмагийн зөвлөгөөг сайн сонсоод за бэлтгэлээ сайнгээд англи хэлээ сайн тавтаа. За хэрвээ тайзан дээр гарах үзэг бол мэдээж гэртээ бас алхаад тайзны алхаагаар алхаад. За тэгэхээр хоёр үе шаттай байгаа. Нэгдүгээр үе шатанд нь юу хичнээн 8 найз тавиа, хоёрдугаар үе шатнд хүмүүс ихэвчлэн залгаж асуухтаа юу юугаар авах юм болоо гэдэг. Англи хэлний анхан шатны мэдтгүн гэхээр яагаад заавалгүй англи хэл гэдэг. Тэр нь бас тайлбар өгөөч. За нэгдүгээр шатны шалгуулт болохоор бид өөрийгөө танилцуулах бол авиас гэсэн 28 наацаар охтуудаа шалгачаа. Тэгэхээр үнэхээр одоо юу гэдэг чи өөрөө чаддаг нэг авиас ахын бол тэр авиасаа үзүүлээл өөрийгөө танилцуулаад одоо нэгдүгээр шатнаасаа хоёрдугаар шат руу орох нэ. За хоёрдугаар шатны хувьд гэх юм бол дөрвөн одоо шалгуур байгаа. Дөрвөн шалгуур дээр за авиас бол нэгд бол заавал орно. За үндэсний хувцаа одоо тайзан дээр хэрхэн амлиулах вэ гэдгийг бас харна. За фото моделийн шалгуулт буюу одоо мэдээж бас тодорхой хэмжээгээр гүнж мис бол чам уучраас тийм ээ фото дээр ч гэсэн харьцаж одоо тэгж сурах хэрэгтэй байгаа. Дээрэс нь илтгэл буюу одоо хүмүүнлэгийн ажил байгаль орчинд ээлтэй хүмүүнлэгийн ажил хийгээд тэр хүмүүнлэгийн ажлаа илтгэл 2 минутанд багтааж англи хэлээр тавих юм. Энийг хүмүүс харин гайхаад байгаа. Яагаад заавал одоо хүүхдүүдээс ийм юм нэхээд байгаа юм гэдэг тийм ээ. Яг энэ Little Miss World гэд олон улсын наадам маань яг өөрөө зорилго нь одоо байгаль орчинд байгаль ихтлэгтэй хайртай хүүхдүүдийг төрүүлэхийн тулд энэ одоо бүхэл бүтэн 100 оноос 30 оноо эзэлдэг ийм том номинац учраас энэнд ингэж ач холбогдол өгдөг. Тэгэхээр Монголын шалгаруулалт ч гэсэн яг тэр шалгаруултыг одоо нутагшуулсан ийм шалгаруулалт байх хэвээр. Яагаад гэвэл одоо төрөөжил арай өөр одоо шалгуураар авсан. Тэгэхэд нөгөө олон улсын тэмцээнд оролцохоор одоо арай жоохон өөр байхаар хүүхдүүд ч гэсэн тий гайхаад яагаад ийм өөр байгаа юм бэ гэд тэгж байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо олон улсын тэмцээндээ Монголд нутагшуулахаар эндээ тасаад ингээ тайзандаа шалгуултандаа орсон хүүхд чинь олон улсын тэмцээндээ яг л нөгөө хийсэн зүйлээ л хийгээл одоо гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр тэр үднээс бид нар яг шалгуултуудаа арай баг болгоод яг тэнд авдаг шалгуултуудаа ингэж авж байгаа. За байгаль одоо байгаль орчин дээлтэй хүмүүлгийн ажил хийх хэр хүмүүс тас хүнд сонсогдож хоол сонсогдож магадгүй. Тэгэхээр манай одоо глобал телевизээс яг нэгдсэн одоо тийм хүмүүлгийн ажлыг хүүхдүүдэд хийлгээд одоо хүүхдүүдээр хийлгээд тэгээд тэрийгэ бичлэгийг нь одоо цаашаа тэмцээн рүүгээ илгээн. А дээрэс нь хүүхдүүд яг тэндээс өөрийнхөө ойлгосноор тий тэндээс юу одоо өөртөө авсан бэ гэдгээ 2-3 минутанд англи хэлээр тэр олон улсын шүүгчдэд зориулж одоо илтгэл тавих одоо бэлтгэл явц л гэж ойлгож болно. За тэгээд дээрэс нь энэр яг нэг урамшууллын ч юм уу адтай ч гэх юм уу нэг боломжууд аль байгаа. Нэгдүгээр шатанд магтгүй тэнцэхгүй те нэгдүгээр шатнаас 2-р шат руу орж чадахгүй байж магтгүй гэж бодож байгаа хүүхдүүд ахын бол 26-нд манай Princess Miss Mongolia 2016 гэдэг нэвтрүүлгийн пэйж хуудас руу өөрийнхөө ахуйсан ямар нэг зургийг явуулаад мессенжер чатаар явуулаад тэр зургийг нь бид нар 26-нд яг альбиасэр бүх зургнуудыг бүх ирсэн зургнуудыг нээлттэй гаргана. За тэр зургнуудаас хамгийн их лайк шир авах юм бол нэгдүгээр шатанд бага оноо авсан ч гэсэн хоёрдугаар шатанда тэнцэх ийм одоо боломж олдчиха. А дээрэс нь хоёрдугаар шатанд бас фото зураг авахлах намнац байгаа штэ. Тэрэн дээр тэр авсан зургнуудыг бас нөгөө нэг Princess Miss Mongolia 2016 нэвтрүүлгийн пэйж дээрээ тавиад хамгийн их лайк шир авангуут хоёрдугаар шатны нийт оноон дээр нэмэх нь 2 оноо гэдэг бас ийм боломж олгочоо. Магтгүй нөгөө нэг яг грампри авах болсон ч дээ яг ялагч болох гэсэн ч 2 оноо ч юм уу 1 оноо гэдэг бол маш их зүйл учраас яг тэр хөдөлмөрийг үнэлэх хүднээс бид нар 2 оноо гэдэг ийм боломж бас алгаж байгаа. Тэгэхээр үнэхээр одоо адтай сэргэлэн тий өөртөө ихтэйлтэй өгтөд байх юм бол тэмцээнд оролцоорой боломж бол нээлттэй. Үндэс сошиал ертөнц хөгжсөн байхад зурга хийгээд лайк, шеэр цуглуулад 2 дугаар шатанда барьж гоц мөргөл гэж яриад байдаа. Шууд орох боломжтой бас тийм байгаа юм биш үү? Тэгэхээр та бүхэн манаас Princess Miss Mongolia 2016 пэйж хуудасаар зочлоорой. Мөн зарим эцэгчүүд манаас
дэлгэрэнгүй мэдээлэл авах утаснууд бол байгаа. Утсаар дамжуулан дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Тэгээд яг хаана бүртгэл болох вэ гэдэг дахиад нэг хэлээд өг. Хүмүүс Global Televiz гэж хаана гэдэг юм бэ? За яг хаана очиж бүртгүүлэх юм бэ? Онлайнаар бүртгүүлж болдог юм уу гэдээ. Илүү амьд айлахын тулд бид хүмүүс бас эцэгчтэй нь уулзаад, өдөр дамжаа танилцуулаад, бүх юмаа дэлгэрэнгүй танилцуулжаа. Тэгэхээр дахиад нэг бүртгэлээ хаана гэх юм. Яг ээж аавуудын хувьд ажил ихтэй те, завгүй одоо тэгээд бүртгүүлж амжихгүй бас байж болно л та. Бид нар онлайнаар бүртгүүлэх одоо энэ саналыг бодчихсон. Гэхдээ яг үр хүүхдийнхэн төлөө одоо нэг удаа цаг гаргаад те, нэгэн цагийн зав штэ тэр чинь. Нэг цагийн зав гаргаад ирээд өдөр дамжтай танилцаад, бүртгүүлээд яг яаж оролцох хэвтэй вэ гэдэг агаараа те, нэгэсэндээ ойлголтоо аваад гарна гэдэг бол илүү амьд байгаа хгүй. Тэгэхгүй онлайнаар бүртгүүлчихэд ингээд орчихдаг. Дараа нь тэмцэн болоод өнгөрсний дараа ч юм уу тий. Юу болсныг ойлгоогүй гэдэг ч юм уу. Ийм асуудлууд гарахгүй байх болоо. Тэгэхээр яг үр хүүхдийнхэн төлөө өөрсдөө бас цаг зав аваа зориулаарай. Сэтгэлээ зориулаарай. Тэгэхээр UBS телевизийн хашаанд дотор Global телевизийн байранд одоо өдөр бүр бүртгэж байна. Тэгэхээр 8 сарын 26-наас өмнө амжаад бүртгүүлээрэй л гэж хэлмээр байна. Бас 8 сарын 29-нд нэгдүгээр шат учраас би бол хэлж бодож байгаа. Эртэн ирээ бүртгүүлээд өдөрдөмжтэйгээ танилцуулчих юм бол одоо удмагийн хэлдгэр гэртээ бэлтгэлээ гээд тавтаа тий. Аль бол хоног хожих юм шиг санагдаад надад зарим эцэгч бодлохоор за 26-нд нь очиё гэдэг. Тэрнээс өмнө ирээ бүртгүүлчих юм бол бас бэлтгэлийн хугацаа арай сунгах боломжтой байгаа юм шиг. Тэгээ юмиг яаж мэдхүв те нэгдүгээр шатны шалгаруултанд ингээд амар хожуу ирээд бүртгүүлчээд нэгдүгээр шатандаа ороод хоёрдугаар шатанда тэмцчлээ гэж бодъё л да. Тэгэхэр чин бэлтгэх хугацаа бас байгуулчихаа. Яг тэгвэл 9 сарын 5-нд буюу одоо нэгдүгээр шатны шалгалтаас 7 хоногийн дараа сүүлийн шат болж байна. Тэгэхэр яг бэлтгэл маш их хэрэгтэй. Тэгэхэр богино хугацаанд одоо шалгалруулж байна. А 9 сарын 25-нд хэрвээ таны хүүхэд одоо яалагч болоод тэтми эзэн болчих юм бол олон улсын тэмцээнд 9 сарын 25-нд оролцоно гэдгийг хэлмээрээ. Тэгээ дээрэс нь грекэд болох учраас виз авах шаардлагатай. Визний материал бүрдүүлэхээс ахуй ер нь бол хугацааны хувьд ээж аав нар одоо маш их яарсан л дээр болоо гэж бодож байна. Тэгэхээр энэ жил бол таны хувьд за олон улсын шүүгчээр суух уу? За мэдээж бас таны өөрийн төрийн бас байгууллагаас бас хамтран ажиллаж байгаа юм тэр мэдээж мессежүүд аваад явах нь тодорхой. Тэгэхээр шүүгчийн зүгээс суух уу? Аль эсвэл за багшийн зүгээс хүүхдүүдэд авч очих тийм тэнцээ уралдаанд оролцох тийм хүн гэж би ч одоо багшгийн гэж явах уу? Манай охтуудын хувьд гэх юм бол яг 2 дугаар шатны шалгалтуултанд одоо орох тийм эрхтэй тэнцсэн охтууд байх юм бол Андра модель агентлагаас сургалт хийх байгаа. Тэгэхээр мисс Бадам гэрлийг манай үзэгчдээ бол маш сайн мэдэн тийм ээ. Тэгэхээр өөрөө бас топ модель Бадам гэрэл загвар өмсөгчийн хувьд бол яг энэ охтуудтай тулж ажиллаад яг багшаар нь ажиллаад сургалт хийх байгаа. Тэгэхээр ер нь бол манай охтуудаас их л лаадтай байна гэж хэлж байна. Дээрээс нь охтуудынхаа одоо туршлага судлуулах үүднээс гэх юм уу да. Энэ жижигэн хөөрхөн гүнжүүд маань том мисүүдтэй болсон. За тэр том мисүүдийн тоонд мис Бадам гэрэл, мис Ану, мис Ад за ягс Монголын одоо нүүр царай болсон. Дандаа олон улсын тэмцээнд оролцож байсан ийм мисүүдээс уулзаж туршлагаасаа хуваалцах нэ. Тэгэхээр ер нь бол эдгэр надтай надгүй багшаа мэрэгжлийн одоо хүмүүсээр багшлуулчих юм боломжтой. Тэгээд миний хувьд энэ жилийн хувьд одоо шүүгчээр суух хэсгээ би очиад бас шалгалт өгч ажиллая юм л та. Ер нь бол шалгалт жоох шалгуураа би давах хэвээр яг шүүгчийн одоо хүлээсэн үүрэг байдаг. Тэрийгээ би энэ жил одоо биелүүлж чадчихгүй юу гэдгээс л харан тэгээд одоо яг наана нь бол хэлж чадахгүй юм. Тэгэхээр бас эцэг эхчүүдтэй зорилгод ер нь бол хүүхэд гэдэг бол эцэг эхийн тойл байдаг. Тэд нар бол бидний харж чадахгүй тийм гайхалтай зүйл ертөнцийг хардаг. Тийм гайхалтай ертөнцийг. Тэгэхээр ийм гайхалтай ертөнцийн хүүхдүүдийг бас шалгахад мэдээж мэрэгжлийн хүмүүс оролцсон. Мэрэгжлийн хүмүүс шүүн ямар нэгэн булхай зүйл байхгүй бүх зүйл нээлттэй гэдгийг бас хэлмээр байна. Эцэгчүүд залгаад хамгийн их асууж байгаа нь тэр нэг шүүгчийн оноо ил байх уу? Та нар сүүлд нь гэж гарах уу? Ер нь бол бүх зүйлийг нээлттэй гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд ямар нэгэн за миний хүүхд тэнцэх байсан тэнцсэнгүү гэсэн тиймэрхүү асуудал хэл ам бол дагалтахгүй гэдэгт бол манай зүгөө манай телевизийн үүднээс за манай багийн хамт олноос бас ихтгэлтэй байгаа. Тэгэд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн таартай маш их баярлалаа. Мэдээж тун утгаас тэмцэн болох гээд маш яруу ажилтай байгаах. Тэгэд энэ их яруу ажлын хажуурас бидний зар ирсэн маш их баярлалаа. Амжилт хүсье. За маш их баярлалаа. Тэгээд охтуудыгаа бас тэмцээнд оролцохыг хүсэж байна. Одмоо бас хаалт юу гэхлэх баг тийм ээ. Хөдөлгчээр ажиллана шүү дээ. Ан тэгээд ер нь намайг дэмжиж байдаг бүх монголчуудаа намайг дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлээ. Тэгээд бас глоб
глобал телевизийнхэн дэ бас баярлаа гэж хэлье. За, бидэнтэй хамт сууж та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд энэхүү Princess Miss Mongolia 2016 за Монголд анх удаа зохион байгуулж байгаа гайхалтай хүүхдүүдийн тэмцээнд бас хотод байгаа хайртай гүнжүүдтэйгээ бүртгүүлээд өөрсдийн бас авиас чадварыг сариад үзээрэй гэж уриалмаар байна. Ингээд дараагийн дугаараар иргэд уулзлаа. Тэр баяртай үзэгчтэй. Грек улс зохион байгуулагдах Little Miss World олон улсын наадамд дэлхийн гүнжүүдтэй авиас ур чадвараараа өрсөлдөх 5-15 насны өөртөө ихтэй охин бүр Princess Miss Mongolia 2016 тэмцээнд оролцох боломжтой. Урлаг соёлын наадамд завгар өмсөгч мисс, авиаслаг мисс төрөлд эх орноо төлөөлөн оролцох боломжтой. Бүртгэл Global Television байранд явагдаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 8815555 9212 9415 дугаараас авлаарай. Princess Miss Mongolia 2016.